За сайн бацхан ингээд өнөөдөр та бүхэндээ шинэ гарсан хоёр кино талаар танилцуулна. За хэнийх нь бол мэдээж хэрэг Барби киноо. За энэ удаагийн дугаар бол одоо ревю, спойлер, задлан ингээд бүгдийнх нь микс талдаа нэг иймэрхүү холимог дугаар байна гэж хэлж болно. За тэгээд сайн амралтын өдрүүдээр шинэхэн гарсан кинонуудыг бол та бүхэн үзсэн баха. Мэдээж хэрэг Барби, Оппенхаймер хоёр бол зэрэг нээлттэй хийсэн. Киног үзсэн сэтгэл юу яаж хэрхэн хийсэн гэх мэт зүйлсийн талаар бол одоо өнөөдөр ярилцсан. За ингээд бол Барбигаас эхэлье. За Барби бол алдарт хосуудын ээлжид бүтээл байгаа юм аа. 2023 оны 7 сарын 21-ний өдөр нээлттэй хийсэн сайн муу бүхэн шөмжиг одоо ерөнхийдөө дагуулад байгаа байлээ. Барби киног хүлэн үзэхэд нөлөөсөн хэд хэдэн зүйл байсан маш их. Алдартай олон кинонуудын референс байсан. Стэнли Кубрик найруулагчийн 2001 Space Odyssey, Truman Show, Matrix гэх мэт киноны хэсгүүдийг оруулсан нь одоо анхны тийзер болон трейлерээс нь харагдаж байсан. Тиймд ч эдгээр кинонуудыг давсан бүтээл байх болов уу гэж одоо таамаглаж суусан хүмүүс олон байгаа л да. Дэлхийн нийтийн хүлээлтэнд энэхүү бүтээл хүрч чадсан болов уу та бүхэн юу гэж бодож байна? Үзсэн хүмүүс бол доор нь өөрсдийн сэтгэлдээ үлдээгээрээ. За зарим нэг хэсэгэн кино гэхээс илүүтэйгээр баг зэргийн тим төв контент үзэж байгаа мэт сэтгэл төрүүлэхээр байсан ч гэж хэлж болохоор байгаа юм аа. Ерөнхийдөө авах гээхийн ухаанаар хамтвал ойлгож авах зүйл бас хэд хэд байсан. Ер нь бас тийм мууч кино бол биш. Гэтэ бас тийм сайн ч биш. За дээр дүрсэнчлэн нүд байсхам зүрх сэтгэл төрсөн олон бүтээлүүдийг найруулсан Critic Gary Mann найруулагчаар ажилласан. За харин зохиолчор нь Ноо Бамбач ажилласан. Юу хэдөө маш өнгөлөг ягаан өнгөд амгаалсан entertainment талаараа зодчихсан кино байсан. Гол дүрд нь бол мэдээж хэрэг Margot Robbie, Ryan Gosling нар тоглосон. Харин тослох дүрүүд бол бидний мэдэх маш олон жүжигчд байсан. Үүнээс үндэслээд жүжиглэлийн талаар ярил л да. Манай гол дүрийн хоёроос бусад нь бол жоохон хэтрүүлэг ихтэй тоглолцсон юм уу гэж харагдаж байсан. Хэдий энэ фэнтези төрлийн за тэгээд бүр хүүхд байх тоглолт байсан дэгжин тоглоом болохоор ийм зүс байсан байх гэж бодож байгаа юм л да. Гэхдээ гол дүрийн хоёроос бусад нь үнэндээ тийм жоохон арга харагдажсэн гэхэд буруудах байх л та. За киноны найруулагч эсвэл альбаар туслах дүрүүдийг тэгж харагдуулахыг хүссэн ч юм уу бүү мэдлээ. Киноны гол концепц нь өөрийгөө тань мэдэх айл extension crisis буюу оршихуй юмрал байсан. Гэхдээ энэ санаануудыг бүрэн гаргаагүй мэт санагдсан. Хамгийн гол нь дийлэнх хүлээлт нь одоо Truman Show шиг байсан байх гэж бодсон байгаа л та. Яг тэгэхээр Truman Show-ын дээр бүр төсөөлөг үзүүлэлт гарч ирэн түүний тань мэдүүлдэг сонирхолтой байсан. Тиймээс уг киног анх үзэж байсан шигээ тийм зүйлийг төсөөлөн хүлээж байсан байгаа л та. Зарим хүмүүс Little Mermaid дээр одоо өнгө төрстэй жүжиг шиг тоглосон байгаад хүүхд насыг маань сүрүүлээ бла бла гэхдээ маш их шүүмжил ирсэн ирнэ. А Барби дээр түүнийгээ давтахгүй байгаа нэг жоохон юм эргэлзээ төрүүлмээр санагдаж байсан. За тэгэхээр энэ хүү кино бол 2009 оны 9 сард Universal Studios альбиусаар эрхийг нь авч кино болохоор төлөвлөлөд байсан ба үүнээс хойш 5 жил өнгөрөхөд буюу 2014 оны 4 сарын байдлаар бол хөгжүүлэлтийн ажил явагдсаар л байсан. Яг үүнтэй зэрэгцээ Sony Pictures-д эрхэн шилжин тэдний хийхэр болсон байдаг. Гол дүрд Amy Schumer тоглохоор болж байсан шүү. Үүний дараагаар Anna Hathaway жүжигчийг тоглуулахар болсон байдаг. Гэж явсаар байгаад 2018 онд эрхийг нь дахиад Warner Bros руу шилжиж гол дүрд нь бидний одоо юм хийж байгаа. Хоёроо тоглосон байдаг. За ингээд та бүхэн үзээгөл үдчихэд орж ирээрээ яг энэ хэсэг дээр спойлер явахгүй шүү. Гуйж дээ. Тэгээд спойлертлоо гэдээ дуурлаад байдаг шүү. Үдчихэд орж ирээрээ. За ерөнхийдөө Барби Кен гэх төрөлд гарна. Барби Ленд амьдэрдэг эрэгтэй Барби Кен. За эмэгтэй Барби Барби Мэн дуудна. Нэг өдөр гол дүрийн Барбигийн өдөр бүр хийж байсан датсан зүйл нь нэг л болохгүй өөрт нь ачин зүйл тохиолдоод байгааг анзаардаг. Тинхүү өөрт нь юу болоод байгааг тодруулахар өмнө хамгийн хөөрхөн Барби эс нэгэн дээр очив. За тэрхүү сонирм Барби болохоор өөрөөр нь тоглодог байсан хүүхдүүдээс болоод ийм байдал төрчихсэн байна л та. Тинхүү Барбиг өөрөөр нь тоглоод байгаа хүүхд түүний жинхэнэ ертөнц рүү очиж олох хэрэгтэй гэдэг даалгаврыг аваад замдаа гардаг. За тинхүү Барби явахт нь Кен дагаад машин суучихсан байдаг. Тэд хамттай явдаг л та. Жинхэнэ ертөнц тэдэнд маш хатуу хандаж байла. Кен эрэгтэй хүмүүс жинхэнэ ертөнц түндлэгдэг гэх зүйлийг анзаараад Барбигаа жинхэнэ ертөнцөд үлдээд өөрийн ертөнцөд очиод Барби нарын толгойг угаагаад тэрхүү ертөнцийг оронгоор нэргүүлнэ. За харин энэ хооронд Барби өөрийн эзнийг охинтой дагуулад Барби Ленд очиход алидийн токсикэрчүүдэд дүүрчсэн Барбины ертөнцөд болсон байдаг. За энэ Барби тарамстай байла. Хамгийн гол нь Барби нарын тархинд угаагдсан байгаа болохоор гол дүр маань ганцаараа тэмцэл хэцүү болж байгаа юм л да. Тинхүү тэмцлийг эхлүүлээд ялт байгуулаад өөрөө жинхэнэ ертөнцөд очиод төгсчихдээ. За нарийн зүйлсийг одоо детальч яриаг зөвөр ерөнхийдөө иймэрхүү зүйлс гардаг байгаа. Зохиол бичлэлийн тухайд манай хоёр аль болох чөлөөтэй сэтгэхийг ирмэлзэн цар тахлын үеэр бичсэн байдаг л да. Манай хоёр гэдэг нь найруулагч зохиоч хэрэгжилж байгаа шүү. Энэ хоёр нь одоо аль биесээр гэр бүлээ батлуулааг үү гэсэн тийм хамтран амтрагч юм билэ. За тэрээр 1994 онд Америкийн өсвөр насны охтод ирээд байсан нийгмийн дарамт шахалтын нөлөөг харуулсан Мэри Пейпини бичсэн Офелиаг сэргээснэ буюу Reviving Pelia мэх уран зохиолын номнос хэсэгсэн санаа авч ингэж бичсэн байгаа. Зохиоч найруулагч Гэри их одоо бага насандаа Барбитай хайц тоглодог байсан одоо зохиолын өсвөр маш их нөлөөлсөн байгаа маа. Ээж нь хүүхэлдээ уулдаж авахыг хориглосон ч эцэст нь зөвшөөрсөн байдаг. Барби хүүхэлдээний маргаантай за мөн чанарыг хүлэн зөвшөөрч найруулагч байна. Барбины ард байгаа феминизмыг тодтгон харуулсан зэрэгцээ түүнтэй холбоотой маргаантай гоо сайхны стандартыг цоон тэмдэглэхээр тим кино ихэр зорьсон. Хүмүүс хүүхэлдээ бүтээдэг тэр нь иргэд хүнийг дуурайдаг бид амьгүй биеттэй байн харилцаж байдаг гэсэн санааг тусгасан үзэгч зүгээр л өөрийнхөө
бай, чангалттай гэдгийг мэдрэх чухал гэсэн тийм эерэг мессежийг дамжуулж байсан нь түүний сэтгэлийг зохиол бичгийн хувцас дэхэд зоригжуулсан өөртөө татсан байгаа юм байна л. Уг кино нь хиймэл хүмүүсийн стандартыг дуурайх гэсэн санаа гаргаж өгсөн байгаа нь хиймэл зүйлсийг дурвуулан болох гэсэн том санаа байгаа юм л да. Тэгээд энэ яг хүмүүс төгсөн санаа гэхээс илүү тэгээд энэ зүйл нь өөрөө төвхтэй гэдгийг харуулсан. Тэгэл одоо манай Барби бод ертөнцид үлддэг байгаа л да. Найруулагч энэ киног эмэгтэй хүний үнцнийг баттатгаж төгс төгөлдөр байх боломжийг илэрхийлэх зорилготой ба үүнийг чин сэтгэлээс засах оролдог болгон бүтээсэн бөгөөд үүнийг зарим хүмүүс Барбитай холбоотой стандарт гэж байдаг талаар эхнээсээ эргэцүүлж гисэн гарцааг баг. За Гал Гадот жүжигчдийн гол дүрдэн тоглоулахаар хилцэж байсан чи цагийн завгүй хуваарьс болоод болсон байдаг. Үүнээс гадна Тимоти болон Ронн хоёрыг найруулагч маань камео дүрээр гарах хүсэлтэйсэн чи мөн тэг цагийн өрн зүрүүд тоолж чадаагүй. Киноны хамгийн чухал зүйл бол маркетинг гэдэг шүү дээ. Тэгэхээр энэ киноны маркетинг магтахгүй байхын аргагүй байсан. Airbnb, Aldo, Forever 21, Gap, Xbox гэх мэт маш олон алдартай бие компаниудтай хамтран ажиллаж өөрсдийн нэрийн зүйлсээ гаргасан онцлог өссөн. Хамгийн гол нь хүлээлттэй маш сайн тавьж өгсөн. Хүмүүс Барбигийн кино ямар байх бол гэсэн маш олон таамаг үзсэн гарцаагүй. Гэхдээ энэ хүмүүсийн хувьд өөр хин таамагтай хэр нэцж байгааг нь шалгах тийм сайхан боломж туршлага байсан гэдэгт итгэлтэй юм л та. За түүнээс гадна гол дүрийн хувьд жүжигчин маань маркетингийн ажиллаа ерөнхийдөө маш сайн хийсэн гэж болно. Марго жүжигчний хувьд хэм бол Барбины брэнд болсон хүмүүс танигдсан айкник ховцоодыг бодит болгож өгсөн хүмүүс бүр их үзэх хүсэл ихсгээд байсан. За дээр нь Райан Гослингийн хувьд хийсэн нэг зүйл нь нэрийнхээ нэрний эхний үсгийг Барбины фонтоор хэлбүүлэн зүйлс явуулт нь олон хүний хайрыг татсан хэрэг болсон л та. Түншлэн I'm literally Ryan Gosling гэх сошиал компанид ажилт үнд маш их нөлөөлсөн. Хүмүүсийн өнөөх яриад байдаг одоо Sigma гэх тодорхойлолтод багтдаг Ryan Gosling-ийн тоглосон Drive киноны хэсгийг Barbie-тай харьцуулан эсвэл дуурайж тийм харх өнцгөр үүсгэж ийсэн. Маш олон сонирхолтой зүйлс нь киноны маркетинг тийм үнгүй хийгээд өчгч байгаа юм шиг болж ирсэн л та. Барби бол Оппенхаймерийн нүмерт нээлттэйсэн кино шиг санагдаж байсан чинь ерөөдөө орлогоор бол тэргүүлээд байна л да. Гэхдээ ямартай ч яаж хөртлөгж болно то нээлттэй 7 хоногт бол одоо 9930 сая амдолларын орлоготой болоод байна л да. За энэ тоо цаашд өсөх нь ойлгомжтой. Энэ хүн мөнгөнд дүнг болоод кино дөнгөж гараад ихний хэдэн хоногт одоо ингэж хилж байгаа болохоор мэдээ цаашаа өөрчлөгдөх нь ойлгомжтой. За ягаад энэ хэлж байгаа хүмүүс ингэ биччихлээр дараа нь өөг орлон тед үсэн штэй гэж комментэр орж ирдэг. За Барби кино нь маш олон кинодаас референс авсан гэдгийг бол дээр дурдсан л да. Хамгийн ихний кино бол одоо 2001 Space Odyssey гэх Stanley Kubrick найруулагчийн бүтээлсэн. Барбигийн тизер бичлэгтээр засагдсан хүмүүс үүнийг анзаард ихний тэрэ шоу гэж үзсэн. Дараагийн санаа авсан кино бол одоо The Philadelphia Story гэх 1940 онд гарч ирсэн кино юм. Letterboxd-ийн ярилцлага дээр Грета найруулагч маань гол дүрийн жүжиг Марго киног үзэхийг хүсэж байсан ба энэ киноны гол дүр нь одоо Барбини хувьд хамгийн том inspiration болсон гэдэг. За дээр Philadelphia Story дээр бол Catherine Hepburn жүжигчний бүтээсэн дүр нь яг эрэгтэй үнээр гоо үзэсгэлэнгийн охин тэнгэр мэтээр одоо шүтүүлдэг гүтэн хүндийн байдал зэрэг нь одоо Барбини голдох шин чанар байсан. За тиймээс л энэ кино Барбинд ихээхэн нөлөөсөн байгаа юм л та. За харин дараагийн кино бол одоо Wizard of Oz гэсэн алдарт төтөл байгаа маа. Энэ бол дээр юм мангар дом гэсэн юм шүү дээ. Барби жинхэнэ ертөнцид Кентэй явдаг хэсгийн ард гарч байгаа бод тус зураглал өнгө алгалсан байдал зэргийг киноны арын бэкграундаас санаа авсан юм бүтээсэн байдаг. За дараагийн кино бол Clueless киноноос санаа авсан байгаа юм. Энэ нь одоо юу вэ гэхээр хувц цагварын байдал байна. Маргогийн хэлж байгаагаар бол одоо үсээ санаад хувцаа өмсөж байгаа зэрэг нь яг л Clueless киноны эхний хэсэг санаанд одоо оруулахаар юм байсан гэж байгаа. За мэдээж Truman Show-оос бол одоо санаа авахгүй байх боломжгүй юм аа. Учир нь одоо existential-ыг хамгийн сайнаар харуулсан кино бол яг Truman Show байгаа. Saturday Night Fever-ийн бүжгийн хэсгээс сэтгэлэн одоо Barbie нарын бүжгийн хэсгийг хийсэн гэж байгаа юм аа. Нөгөө өмнө хамгийн хөөрхөн байсан Barbie өндөр өсгийг углаж хоёрын аль нэгийг сонгох ёстой гэсэн эсгийг бол одоо Matrix кино санаа авсан. Цинхэр улаан юм сонгогдчихвүүдээ тэрнтэй адилхан гэсэн үг. Барби жинхэнэ ертөнцийн эрх үедээ toxic masculinity-аар дүүрсэн эрчүүдийн гар бүмг тоглодог хэсэг таагүй санаж байгаас энэ бол одоо яг Top Gun Maverick киноны хэсгээ санаа сэтгэлийн хийс байгаа юм л да. Toxic masculinity бол одоо энэ хүү киноноос авчлах зүйл байсан. Энэ нь одоо эрчүүд эрх мэдэл давуу байдлаа батдахын тулд дамгайлал хүчирхийлэл хяналтыг ашигладаг гэсэн утгатай байгаа юм. Кен бол үүний хамгийн тод илэрэл болсон. За жинхэнэ ертөнцийн дийлэнхтэй патриархал гэгч одоо дамгайлсан гэдгийг харчаад өөрийн ертөнцийн авчиж байгаа нь үүнийг гоёор харуулсан байсан. Эмэгтэй хүмүүс үүнийг дарахын тулд эдгэрийн эгөөг дарж байдаг. За мөн тэдний эгөөг дарах нь toxic masculinity-г тэнцвэржүүлэх байдаг гэсэн санаатай болов гэж бодлоо л та. За үүнийг одоо Godfather-ын талаар ярьдаг хэсэг бол 70-ийн эргэн хэсгээс харж болох байсан. Diverse мөн чухал хэсэг байсан. Олон төрлийн хүмүүс байсан гадна киноны постэр дээр одоо Alan гэгч ганцхан байсан Barbie маш сонирхолтой хөгжлөлт төр байсан. Тэгэхээр Ken-уд дургу бүх Ken-уд Barbie руу шүсээ гоожилж байгааг ганцаараа носоо гоожилдаг юм тийм. Тэгээс сүлд нь Barbie нартай хамтраа Ken-уудыг зайлуулж чаддаг. За өмнө нь existential буюу одоо оршихын философи нь 20-р зууны үеийн үед үүссэн философиныг урсаад байгаа юм. Уг онол нь хүнийг дахин давтагдшгүй өрөмс байдал илүү анхаардаг юм. Existentialism л одоо personalism хэмээ болон философи антропологи урсгалтай зэрэг хөгжиж ирсэн байдаг. За эдгээрээс ялгарах онцлог нь хүнийг өөрийнх нь мөн чанарыг ойлгох гэтэл гэсэн санааг тусгаж өгсөхгүй сэтгэл хөдлөлтөнд гүнзгий анхаарал хандуулдаг байдаг юм. За үндсэн асуудал нь хүний ахуйн үг чанарыг илэрхийлэх явдал бөгөөд rationalism бол одоо ертөнцөөс гаднаас нь авч үзэхдээ хүний оршихуйн үг чанарыг нь ойлгож чаддгүй. Харин бид үүнийг existential замаар дотоос нь ойлгох болдог. R.M. сэтгэл судлаачийн хэлснээр existentialism бол одоо зүгээр нэг
тийм философи урсгал биш, харин соёлын хөдөлгөөн байгаа юм л та. Орчин үеийн хүний сэтгэл зүйн байдал давтагдчих шиг психологийн бэрхшээлийг даван тулах аргууд дээр тулгуурсан байдаг. За мэдээж хэрэг философи олон сэтгэгчид үүнийг олон талаар нь олон өнцгөөс нь тусган битсэн байдаг. Би юу ягаад амьдраад байна гэх асуулт нь энэхүү ойлголтын гол зангилаа юм. Энэхүү асуултыг эргцүүлэн суугаад та бид одоо Барби киноны Франс юм уу асууж болох хүнээс асуугаад ойлголттойгоо хариултыг өгөхгүй байгаа нь үүний гол суурилсан. Карл Яспер бол одоо хүнийг салангад ганц бодгол маягаар ойлгох явдал нь буруу байгаа юм аа. Бодгол хүмүүсийн хамаарал бол тэдний ахуйн өрчлөсөн нөхцөл юм аа. Бид бие биедээ харилцан ухамсартайгаар ойлгодгийн ачаар бид болцоод гоо харилцан хамаардаг шинж нөгөөдөө хамааруулж бодох тийм зүйл бол үнэн мөн. Бодгол хүн хамаарал төдийгүй иргэний нөхцөлд оршдог. Тэр нь нэн төрөнд үхэл зовлон тэмцэл айдас мөн иргэний нөхцөл эцсийн хязгаар нь үхэл ээж хэмээн тодорхойлсон байдаг. За дээр ярьсан энэхүү урт тодорхойлолтууд бол одоо Барбигийн үхэх гэсэн санаа байсан баг л да. Гэтэ одоо миний бодлоор бол маш тодорхойгүй байсан. Магадгүй Барбигийн энэхүү тодорхойлолттой таарч байгаа нь хүнийг салангад ганц бодгол маягаар ойлгох нь буруу гэхдээ таарч байгаа мэтсэн. За Барби ганцаараа салангад Барбилендийн Барби байсан түүний хувьд буруу, харин жинхэнэ хүмүүний ертөнцид байх хүмүүстэй хамааралтай болгож байгааг илэрхийлэх гэсэн баг л да. Энэ талаар юу гэж бодож байгаа та хүс сэтгэлсэг туваалцаарэ. Бодгол хүний хамаарал төдийгүй иргэний нөхцөлд оршдог. Тэр нь одоо нэн төрөнд үхэл зовлон тэмцэл алдаа айц мөн гэдэг. Иргэний нөхцөлийн эцсийн хязгаар нь үхэл ээжэ хэмээх хэсэг нь одоо хүртэл Барбигийн үхлийн талаар эргэцүүлж байгаа та яг таарч байгаа юм л да. Barbie was a love letter to all women.